Их гэлнэ өдрөн бэлгэлиа. Энэ ташрамаар төвхтэй нэртэ алдарсан Монгол сайхан гэлнэ Ковчин Бадархи хэрэж дүү та сүлэгтэ шагшигдсан их гэлнэ магтан дуусан сэлглэн нэлтгийа. Дур та нартаа Шинж ангийн Хогсэр сонор нутагта заад урж багшин битсэн их гэлнэ гэсэн сайхан сүлгийг та олондаа өргөн барьж энэ сайхан өдрөн бэлгэлиа. Их кэлмэн уулаад унхтаа амлсан сүмэн искад босоод атгсан шороо мэн асгарч үл болох балах цус мэн агарч эс болох атх яс мэн үндэн асч байгаа хоёр хар мэд мэн амсгч байгаа агаар өөсг хоёр мэн Эгэлж байгаа эрх чөлөө минь амьдарч байгаа газар ус минь. Их кэл минь кетар асаасан тулг минь кэлэр бос усан тамх минь. Баларч болохгүй нэр минь бэлэрч болохгүй мөр минь. Нэмж бас кэлбэл нарна кэлэр нийлж бүүдэг бүр минь. Нүүдгийн кэлэр Субч нүүдэг хаалах мэн.